За, манайхаа дугуйны аялал эхлэх гэж байна. За, манайхаа. За. Явцгаая манайхаа. Энэ хажууд ийм бохир юм шиг байна. Бохир гол булаг шиг юм байна. Булаг шиг юм байна. Бидэнд ер нь гудам гэж байдаг юм. Аа, дээр хийнд амьдардаг бид нар. Маргааш 40 метр явна. Аа. Тэгээ part 2-д уулзцгаая guys. За юу. Гэлцээ. Гэлцээ гэлцээ. Тэнэдээ шинэ алдаж үзэг. Ажилтны зогоод. Дэлхийж шинэ. Маргааш дугуйны аялал part 2. Бид нар маргааш 2 2 2 Хөгжижсэн. 20 метр явах байгаа. Бид гурав байна. Гурван хүн байна. Guys. За guys, би дугуйтайгаа явж байна. Дугуйны аялал ард гудмаар тойрж байна. Ард гудмаар тойрж байна. Оо, яана. Чи яваа. Sorry да. Чи яваа юу? Сая дээж өгөх шахлаа. Яваарай да. За манай найз тэгш тулга гэдэг жоохон ичимхий. Бид одоо 12 метр ирлээ. Биш ээ. 10 метр дээр ирлээ. Ер нь тал дээр нь явж байна да. Маргааш part 2 нэхэлнэ. 40 метр. Part 2 дээр 40 метр явна. Тэгээс тулгаж явсан уу? За. Манай иддэг guys, нэг морь байна. Морь байна. Энд нэг станц байна. Энд нэг цаасны юм байна. Энд нэг хогийн цэг байна. Манай хоёр найз байна. Манай хоёр найз байна. Миний дугаар төлөвч. За сайн байцгаана уу, манайхаан одоо эхлэх гэж байна дараагийн энэ болохоор 10 метрийн газар. Одоо тэгээ дараагийн гудам нь 20 метр болно. Тэгэхээр та нар ойлгоорой. За явцгаая. За явцгаая. Guys, part. Аа? Энд худаг байна. А? Дэлгүүр ингээ харлаа. Тэгээд нэг дэлгүүр, тэгээд цаана нь худаг. Манай бөбөч ах нар явж байна. Sorry, өнөөдөр бороо орсон болохоор ингээд ийм заваан байгаа маа. Маргааш цэвэрхэн болж магадгүй гэж би итгэж байна. За л гудамж руу орчих. Аа яа. За л аль хоёр дахь гудам руу ороод ирлээ. Энэ одоо хамгийн сүүлийн гудам. Өө, энэ яасан эвгүй юм бэ ёо. Ганц гараар авч явах гэж. Та хоёр миний урд гарчгаа. Би юм бичиж байгаа юм чи. Энэ хоёрыг хараа. Аа яа. Ан За яра анда яра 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 урд гар. Ананд аймар хурдан байгаа. Тэгэхээр аймар гайгүй би гараа амраачтай хоёр гараа тавиад. За би ингээл тийш очиж хоёр гараа тавиад амраая. Явж явангаа. Йоо, гар аймар ядарч үхлээ юм. Жийж ингээ явсаар байгаа. Манайх ингээ ядарч байгаа. Анда жоохон ёроо, анда жоохон өшөө. Манай хашаа нийтэн рана. Анда анда. За минь чи гараа тавьчих. За яа. Яа. Хоёр гараа тавих юм гоё лээ. Яа. Ай. За За, ингээд 20 метрийн аялал ингээд дууслаа. Та нар үш. А? Бид нартай хамт байсанд баярлалаа. Тэгээд маргааш уулзцгаая. Маргааш 40 м байгаа. За.